Hello guys, this is my last video in this channel. Тэгээ my from Mongolia, тэгээд би монголоор ярьж байгаа, тэгээд тий монголоор ярьж байгаа. Тэгээд яагаад болсон бэ гэвэл би шинэ YouTube channel-тэй болсон. Тэгээд YouTube channel-тэй болсон. Тэгээд шинэ YouTube channel-ийн нэр маань Nochgo Gaming байгаа. Тэгээд тэр юм дээр би Roblox, Roblox гэдэг хөгжилтэй юмны тоглох байгаа. Тэгээд энэ YouTube channel хамгийн сүүлийн бичлэгийг оруулж байна. Last video-г оруулах чинь би. Last video-г би оруулах чинь тэгэхээр яагаад ингэж бэ гэвэл би өөрийнхөө ингээ утас байсан. Тэгээд энэ утас юм муу байсан. Тэгээд бичлэг хийхэд жоохон тохиромжгүй байсан. Тэгээд шинэ утас аваад тэгээд тэрэн дээр Roblox тоглоод тэгээд шинэ YouTube channel-ыг яасан. Тэгээд Gmail-ийн холбоо ер нь болохгүй байлаа. Тэгээд ингээд өөр Gmail дээр болсон. Тэгээд шинэ YouTube channel нээсэн байгаа. Тэгээд тэр YouTube channel-ийн нэр нь бол Өшко Gaming байгаа. Тэгээд би YouTube channel-аа энэ орхино гэхээр жаахан гунигтай л юм байна. Тэг ер нь бол энэ жаахан тэгээд за тэгээд энэ бичлэг ер нь сүүлийн бичлэгээр ер нь тэгээд энэ channel-ийн тэгээд супер барьд тэгэл жаахан тоглоё да. Тэгээд this is my тэгээд last video, тэгээд би англиар ярих гээд үзэж байна. Тэгээд this is my last video on channel. But I have a new channel. My new channel's name is Oshko Gaming. That sub my new channel subscribe дараа миний шинэ channel. Тэгээд би тэрийг бол англиар ярьж чадахгүй юм байна. Тэгээд би англид нээч гаргаад иш. Тэгэхээр тэгээд бүгдэнд нь тэгээд энэ channel-д баяртай л гэж хэлтэл 3 sub-тай болно. Нэлээн л явсан. Тэгээд all the up сүүлийн бичлэгээрээ би all the up гэж жоохон тоглоо байна. Тэгээд сүүл сүүл би тэг бүр шинэ intro хийх болчихсон штэ болчлоо л да шинэ intro тийм. За тэр нал тоглож юм яах юм бэ? За тэгэл энэ удаа ингээл шинэ бичлэг боллоо. Тийм ингээл энэ удаа ингээл шинэ бичлэг боллоо шүү дээ. Тэгэл намайг уучлаарай гэж. Энэ channel дээр нууцлаарай л гэж хэлье. Одоо тэгэл надад үзэгчнээрээ шүү дээ. Миний хамгийн их үзэлттэй бичлэг тэгэл 76-аас 76 хүмүүс үзсэн байна анхны бичлэг дээр. За тэгэл дараагийн бичлэгээр миний Өөртгөө Gaming гэдэг энэ юутай болсон байхаа. Энэ YouTube channel дээр орох байгаа. Тэгээд энэ YouTube channel дээр дахиж хичээл бараг бичлэг орохгүй байх. Тэгээд уучлаа. Тэгээд bye. Одоо тэгээд энэ шоуд like бол sub дараач юу яах юм бэ? Тэгээд sorry guys. I have to do it. Bye. Bye.